Хурдан дааган насны мөрдийн уралдаан. За төхөөрөмж рүүгээ одоо орж байгаа торгомчийг та бүхэн харж байна. За Монгол дугаараа уралдах, Монголоор одоо уралдах уралдаан түмэн их мөрийн спорт уяаштай холбооны хамт олон маань одоо хэрхэн наадмыг яаж зохион байгуулах тал дээр бол одоо та бүхэн тод томруу сайхан харж байна. За одоо ингээд бүгдээрээ уяаштай холбооны маань хамт олон бүгдээрээ сайхан буугаад одоо ингээд мордоо хөтлөөд нэгэн зэрэг сайхан алхуулаад мордыг тайвшруулад одоо хүүхдийнхээ аюулгүй байдлын үүднээс бол одоо бас л чин сэтгэлээсээ ажиллаж байгаа. За одоо ингээд нэгэн зэрэг сайхан төхөөрөмжөнд оруулнаа. Сүхбаатар аймгийн уул уян сум үүсгэн байгуулагчсны түүх 101 жилийн за эхний өдрийн одоо хамгийн сүүлийн даах, за хамгийн сүүлийн нас одоо нас насан дундаас даахан нас дэндүү хөөрхөн гэж одоо дааг маань одоо ингээд за төхөөрөмжний араар нэгэн зэрэг сайхан орцгоолоо. Төхөөрөмжөл одоо хангалттай. Сүхбаатар аймгийн уул уян сумын засаг даргын тамгын газар, Сүхбаатар аймгийн уул уян сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, Сүхбаатар аймгийн уул уян сумын Орлон түмэн их мөрөн спорт уяаштай холбооны хамт олон бол одоо ингэж хамтарч Монгол наадмыг бол одоо ингэж зохион байгуулж сурж байгаа хамт олоо. Өнгөрсөн жил сумынхаа түүх 100 жилийн ойг бол одоо монголоор амжилттай сайхан зохион байгуулсан. За одоо даагнууд бүгдээрээ төхөөрөмжний араар нэгэн зэрэг сайхан орсоо. За манлайлагчийн дохоогоор одоо бас төхөөрөмж буунаа. Хоржилоо яа эрхэм хүндэт үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчдаа. Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүх 101 жилийн ой хурдан дааган насны мөрд одоо төхөөрөмжөндөө өрөөсөө нэгэн зэрэг сайхан гарлаа. Зя дааг хэрэгцээ. Газар газрын хурдны шандас 60 алтан дуурдууд одоо хурд хүчээ сорхоор мортсон байгаа. За үзүүр дээр нэг сайхан хээр та гарч ирэл хөдөлсөндөө үзэгчтэй. За номерыг хараад одоо мэдээлэл сайхан хүргэнэ. Араасаа. За цагаан касктай одоо цэнхэр зэжвчтэй хээр да гарч ирээ хөдөлсөн. Номер нараа жоохон энэ талаар ингэж яхад бол хамаагүй боломж байх. Номер нараа харагдахгүй байгаа. 550. 551. За 551 номертэй хээр даах. 657. За Сүхбаатар аймгийн уул уян сумын залуу бай Довсон зэрэнгийн аймгийн алдар туяас Довсон зэрэнгийн учир болдын халуун даа хээр даах. За 651-тэй. За халуун даагны номер одоо хэдэв? За халуун дааг жоох ах ингээл нэг жоохон ойрхон айхтар ойрхон явах гайгүй. За 100 айргийн 3 дээр яваа зээр даах 100 хэдэн номертэй юм бэ? Дахиад жоохон ойртвол номер нь харагдахгүй байгаа даа. За сайхан айлундаа гарч ирээ хөдөлсөндөө агар замдан хашлахнаас агсарч гарч байгаа сум мэд цагаан айлундаа гарч ирээ хөдөлсөн. Номерыг харъя 599 номертой. За 599 номертой халиундаа ах. За Сүхбаатар аймгийн уул уян сумын Ганзөргийн Батхүүгийн халиундааг байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын Ганзөргийн Батхүүгийн за 657 номертой хар даах. За 657 номертой хар даах Сүхбаатар аймгийн Асах сумын Оёгийн Жаминдөржийн одоо хар дааг байна. Халтар дааг зандгай задгай чандман тамгатай галтар дааг наагуур одоо цагаан хувцастай цэгэр касктай 117 номертой хар халтар дааг. За энэ нөгөө Магүнжава Эрдэнэтийн хар дааг мөн үү биш үү? 117 номертой. 47. За 117 номертой. Мөн байна Магүнжава Эрдэнэтийн галтар дааг 117 номертой 4 дээр за 47 номертой. Энэ чинь Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдартай яаж миксер компьютерийн зэр байна. 47 номертой цаагуур өнгө аваа гараад ирлээ. Ахаа тэр зэр даах хэдэн номертой байна? 110 өнгөний зэр даах. За эмэгтэй хүүхэд унсан ногоон хувцастай 108 номертой Сүхбаатар аймгийн уул уян сумын залуу уяаш Нямагийн бурдааг одоо энэ цаагуур бас хушуу хөлгөө цаагуур гараад ирлээ. За 668 номертой халиундааг одоо сайхан гарч ирэх хөдөлсөн одоо чаахан сумдаг маягтай болсон байна. За 108 номертой одоо Нямагийн бурдааг сая азарган өнгөнд яваад өглөө азарган өнгөнд яваад ирсэн одоо бас замаар замаас хазаачих шиг болно лээ. За бордааг нь одоо бас өнгөн дээрээ сайхан явж байна. За 47 номертой сайхан морин дуухан эзтэй хээр даах Сүхбаатар аймгийн уул уян сумын Дэлгэр багийн аймгийн алдарт уяаш Гомбжовын мөнх баатрын одоо хээр даах одоо аман үзүүн дээр хонгор даахын одоо номерын 12 номер нөө. За 112 номертой хонгор даах Сүхбаатар аймгийн уул уян сумын Баданар зэргийн хонгор дааг байна. Цагаан үзүүвчтэй хонгор дааг Баданарын бат зэрэг. За 588 номертой одоо сайхан жижиг халиун дааг гараад ирсэн. 580 номерт 88 номертой 88 уу 68 уу? Халиун даах. За Сүхбаатар аймгийн уул уян сумын Дэгшвагийн залуу Баяр жаргалын Сүхбаатар аймгийн уул уян сумын Сосрын бат цагааны халиун дааг 3 руу шургалаа. За нэг жижигхэн дааг юм да. Хурдан адуу одоо хурцгуудаа хоёр үл жижигддэг өгдөг. Халиун дааг голд орж ирээ хөдөллөө. За их баяр яачвал одоо соёолон дөрөв гэсэн бол одоо халиун дааг нь одоо 3 дээр за Сосрын бат цагаан уяаж азрага хайргийн 5 дуртал болсон бол халиун дааг нь одоо 3 дээр гарч ирсэн байна. За цаагуур Нямагийн бор дааг цаагуур гушин хөлгөө гарч ирж байна. За цаагуур тэр галтар даагч одоо цагаан зээж цагаан хувцастай галтар дааг одоо номер нь хэд байв да жоохон ойртох боломж байна баха. За Сүхбаатар аймгийн уул уян сумын засаг дарга Хишиг жаргалын Зүхбаатрын одоо будан даах 10-ын бөөрөн дээр одоо урагшилж байна. 506 108 бүр тэр юм уу? мөн 653. 657 мөн үү тэр голын даах 657 номер. За 657 номер талтар даах. Сүхбаатар аймгийн Асар сумын одоо оёгийн жамын бүргийн жамын дөржин талтар даах байна. За 653-тай 53 номертой гараад 653 номертой бор 653 номертой бор Сүхбаатар аймгийн Баруун урд сумын 8 дугаар багийн уяач. За Баттөрийн идэр чулууны хонгор дааг байна. Баттөрийн идэр чулууны хонгор дааг. Энэ одоо 6 хэд вэ? За өнгөн дээрээ зээр дааг одоо гушуу хөлгөөд байгаа. Өнгөн дээрээ зээр дааг гушуу хөлгөөд амуу үзүүгээр Нямагийн хардаа одоо толгой үзгээр одоо гушуугаа илүү одоо Нямагийн хардаа айргийн 3 дээр. За айргийн 3 дээр цаагуур 657 номер асхтын нөгөө жамин дөржин алтар дааг байгаа. За наа хэний 5653 байна хэд вэ? 53 гэж байсан. 57 53 гэж байсан. За ягаа халдсан даах Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар өгийн Наран цэцгийн октябрийн бор ягаан бор дааг байна шүү. Ягаан халдсан дааг байна шүү. За 615 615 номертой хонгор даах Дэмбэрэл дөржин хонгор даах 617 номертой хонгор даах одоо 6 7 одоор явж байна. 568. Энэ бор дааг уу? Тэр ор. Тэр. 568 хар касктай За. халиун дааг уу? Бацгааны халиун дааг одоо 6 дээр явж байна. За хонгор дааг 7 дээр. За будан дааг одоо Хишиг жаргалын зогтоотрын будан дааг 8-ын бөөрөн дээр явж байгаа юм уу? 8 дээр явж байна. За Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагчны дүүгэн Ярвалдар 101 жилийн за эхний өдрийн одоо хамгийн сүүлийн одоо дараахан нас одоо инхүү сайхан уралдааныхаа зам сайхан явж байна. За үзүүр дээр байвал одоо арай бүтэн биеэрээ 30 байгаа. Сумын дал яаш Нямагийн гур дагуул одоо 108 номертой мөгчл дугуулга гэж охин унсан бай. 5657 номертой алхах жимнэржийн галтар даг амуу зүүн дээр за хоёр даг жоохон бүтэн биеэрээ илүү гараа хөдөлсөн байна. За энэ нарын бор даг жижигхэн биетэй яасан сайхан явдалтай юм бэ. Урагшаа дуухан явдалтай юм да. За бор даг бол одоо шилгээж аваад 8 дугаар багийн шилгээж аваад ягаан алзан дагуу шилгээж аваад урагшилж байна. Сүхбаатар аймгийн Төвшинчрээ сумын одоо ягаан алзан даг. За энэ наагур хонгор даг. За цаагуур одоо энэ халиун даг Сусрын Бацагааны халиун даг айргийн 5 дээр яваад байгаа. 117 номертой хонгор даг 6 дээр яваад байгаа. Сүхбаатар аймгийн уулын сумын залуу яач Бадангарын Батцэргийн хонгор даг 6 дээр яваад байгаа. За 7 дээр Гишиг жаргалын Зөвхтбаатарын будан даг 7 дээр. За хин Гомжовын Мөнхбаатарын хээр даг 7 8 дээр яваа мөн дээр яваа байна. Сүхбаатар аймгийн уулын сумын төвч аймгийн алдартай Гомжовын Мөнхбаатарын хээр даг одоо 9 дээр, за 10 дээр энэ 12 номер хээр. За сайхан хээр 12 номер дээр даг. Сүхбаатар аймгийн уулын сумын давгын залуу уяач Баян мөнхийн чамдаг уулын хээр даг байна. За энэ хээр даг бас сайхан яваа. За нэг 8 8 9 10-ын даг одоо ингэ. За 3 6 даг нэг ч гэсэн ингэ явж байна. Үзүүрээр юм бор даг. За ягаан одоо бас л очиж мэдхээр явж байна. Энэ даг одоо бөөн байна. Энэ хэдэн дагнаас одоо ч одоо төрүүлж харагдахыг бай гэхийн газар бай. За үзүүрийн 3 даг одоо нийллээ. За 9 даг одоо ингээл нийллээ. Сүхбаатар аймгийн уулын байгуулагчны түүхэн гэрвалтар 101 жилийн урдан дагны уралдааны за өнгөн дээр хасгтын жимэн дөржийн галтар даг амуу үзүүн дээр Нямагийн бор даг 108 номертой мөгчөлөөний ариун дунгалаг гэж охин унсан байгаа. За айргийн 3 дээр энэ ягаан алзан даг энэ ягаан алзан даг бол одоо хэрэг тарьж мэдхээр даг байна. Айргийн 3 дээр одоо жоохон ч хүүхдтэй мурагшаа дуухан яваад байгаа. За Баян мөнхийн чимдэг болын хээр даг гэдэг чи одоо бас л үзүүрдэггүй явчуудаг даг юм гэсэндээ бас давхил сунгаанд их сайхан байгаа гэсэн 4 дээр яваад байгаа. 5 дээр Хишиг жаргалын Зөвхтбаатарын будан даг 5 дээр. За 6 дээр хонгор даг 7 дээр Гомжовын Мөнхбаатарын хээр даг 7 дээр. За 8 дээр Сосрын Бацагааны халиун дагыг 8 дээр одоо хүүхэд нь гарын хөдлөг гараа хөдлөж байна. За Баднагрын Батцэргийн хонгор даг жоохон байх юм да. За Гомжовын Мөнхбаатарын хээр даг одоо наагуур л одоо тустай сайхан явах гэж байгаа юм да. За үзүүрийн 7 6 даг бол одоо сэрхээ. За үзүүрийн одоо асгтын жамдэржин галтар даг одоо үзүүр дээр ийлээ. Ямагийн бордог хөлөө илүү юм да. Яаж одоо шуулаад гараад өгөх юм. Юмн дийлдэх дургу адуу гэдэг бол одоо энэ ямагийн бордог байна. За айргийн 3 дээр бол Баян мөнх жимдэг бол хээр даг айргийн 3 дээр яваад байгаа. За 4 дээр Сүхбаатар аймгийн уулын сумын Дэгшвэгийн залуу яач Баяр жаргалын их буйны уйсан Сүхбаатар аймгийн уулын сумын залуу яач Сосрын Буцаагаан одоо Азарга айргийн 5 дурдлуулсан бол Дааган айргийн 5 дээр гарч ирсэн. За Сүхбаатарын азарга одоо яваа суултай юм да. 7 дээр яваад байгаа. За Хишиг жаргалын Зөвхтбаатарын будан даг 6 руу. За Сүхбаатар аймгийн уул уян Хишиг жаргалын Зөвхтбаатарын будан даг 6 дээр. За энэ даагнууд одоо за араас энэ нэг сайхан жижиг ягаан даг морин засмал дэлтэй ягаан даг ороод ирсэн 500 хэд вэ? 510 16 юу? 516 номертой хөвчтэй саран цаатай Сүхбаатар аймгийн уулын сумын 1-р багийн уяач Батжаргалын даваа самбуугийн ягаан даг за 6 за явах. Тэгээ одоо энэ хэд даг заал хараад. За Бацагааны халиун даг юм да. За энэ ягаан даг 653 номертой ягаан даг энэ суухгүй даг урагшаа дуухан байгаа юм да. За улс хараад хоёр чихэн олон бараг гараад одоо хөтлөөд байгаа. 653 номертой. Сүхбаатар аймгийн баруун уртсамын 8 дугаар багийн одоо наран цэцгийн октябрийн ягаан алзан даг. За Сосрын Бацаагааны халиун даг одоо бас л бүтэн биеэрээ илүү гараа хөдөлчих юм да. Ард дээр нь 7 даг нь их л ерөн дөргөө хөдөлгөөнтэй. За Даагны дөрөв хаанаас тодорхой гэдэг нь одоо эдгэн мөчийн дараа харнаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгш багийн залуу уяач Баяр жаргалын их буйны уйсан. За Баяр жаргалын их буйн уяач одоо соёолон төрүүлсэн Сосрын Батцаагаан одоо эзэн одоо азраг айрагдуулсан одоо энэ хоёр уяачууд одоо бас оттойхон байгаа. Одоо араас хэдэн даг нөмрөөд ороод ирсэн Сүхбаатар аймгийн уул уян Сосрын Батцаагааны халиун даг одоо үзүүр дээр за октябрийн ягаан алзан дагч одоо дийлдэх дургу холмаагаалаа урагшлаад байгаа да. За айргийн 3 дээр Баян мөнгөний чимдэг болын хээр даах. За наагур октябрийн наагур одоо Жамин дөржин галтар даах 4 дээр 5 дээр Нямагийн бур 5 дээр байгаа 6 дээр Цогтбаатрын одоо будан даах 6 дээр. За Даваа самбуугийн ягаан даах 7 дээр. За Минсэрийн эзэн одоо Мөнхбаатрын хээр даах 8 дээр яваа. За ингээ 8 даах. За ягаан даагч одоо бас нэг суух гэж байгаа юм уу гэхлээр суухгүй, явах гэж байгаа юм уу гэхлээр явахгүй гэгсэн хажуу талдаа гүйцэтгэл дургу жаахан шиг за нэг хоёр жаахан дагаа аль нь дөрвөлг юм бол доо баруун уртаас даах дөрвөлгүй, уул уйнаас даах дөрвөлгүй. За зүр дээр одоо баруун урт сумын 8 дугаар өгийн иргэн Жамин дөрж октябрийн одоо ягаан алзан дааг одоо бүтэн биеэрээ илүү гараагүй төлөө аман үзүүн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын залуу уяас Сосрын Батцаагааны ягаан дааг айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын залуу уяач 5 дугаар өгийн залуу уяач Баян мөнгөний чимдэг болын хээр дааг хөлөөр араа илүү юм да дайрчихгүй байгаа да. За айргийн 4 Жамин дөржин галтар даах. За 5 дээр одоо Даваа самбуугийн за тэр хөлөөр араа илүү байгаа дох шиг байгаа. Ягаан дааг явж сурсан дааг энэ одоо ер нь. За ягаан алзан дааг нь зөвтэй талдаа, хээр дааг нь бол одоо аман үзүүн. Ягаан дааг Явж байгаа. зэвдэг. Одоо шууд халин дааг айлын 3 дээр одоо шууд тэгээ нааг уруугаа даглаа. За ягаан алзан дааг нь одоо зөвтэй талдаа араа илүү гараад өгөх юм. За чимдэг болын хээр дааг арай барамгүй юм уу да. Сүхбаатар аймгийн уул уян сум байгуулагчны түүхэн яруу алдар 101 жилийн ороо шууд одоо явъя. 101 жилийн хурдан даагны уралдааны дөрөв маг найр. За ягаан алзан дааг төрүүлэхүү, хээр дааг төрүүлэхүү, халиун дааг төрүүлэхүү гэдгийг бол одоо гурван эзний хоншоор нь мэднэ гэдэг шиг л одоо гурван дааг холбоотой ороод ирсэн. Гурван дааг холбоотой ороод ирсэн. Хээр дааг нь зөв талдаа, хээр дааг нь зөв талдаа. За Дэлгэр багийн залуу үеэс Баян мөнгөний чимдэг болын хээр дааг төрүүлж, за Сосрын Батцаагааны халиун дааг аман үзүүлээд, за октябрийн бор халзан ягаан алзан дааг айргийн 3, за Нямагийн бор дааг айргийн 4, за Даваа самбуугийн ягаан дааг 5, за Мөнхбаатрын хээр дааг 6, за Жамин дөржийн галтар дааг 8, за Сүхбаатар аймгийн уул уян сумын засаг дарга Цогтбаатрын будан дааг 9-д урдаллаа. Дааг айргийн 3 орвоо. За танд баяр хүргье. За баярлалаа. За өөрийгөө болон даагныхаа удам өгшил урд өмнөх амжилтаас Аа би энэ уулын уугуул одоо Хэнтийн аймгийн Хөлн сумын дагсад болсон амьдардаг. даагны удам өгшил. Миний дагны удам миний өөрөө унгаа алдаа. Эхэнд миний унга, эцэгт миний унгаа алдаа. За амжилт. Амжилт энэ саяны овааны давлгын наадмууд нь 3 болчиход байна. За уяа сойлгыг нь хингэн шүүн тааруулав. Уяа цагийн манай энэ хөргөн октябрь гэдэг. Аа за. За наадмын талаар одоо зохион байгуулалт. Өө гой сайхан болж байна. Ааха. Дандаа сайхан монголоор их гоё наадам болж байна. Ярих юм байхгүй их сайхан наадам болж байна. За танд Одоо энэ баярын наадмын мэнд хүргье. за дараа дараагийнх нь наадамд амжилт хүсье. Баярлалаа. За. За баяр хүргье. За баярлалаа. За даагныхаа удам өгшил амжилтаас. За удам өгшил гэвэл Нямаахын галтар азарганы төл их болонгууд миний өөрийн унгангүй байгаа. Тэ. Анхны наадам уу? Анх хавар заяагийн наадамд очиж баяа одоор орсон. Тэ. Тэгээ Одоо дараа дараагийнх нь наадамд амжилт хүсье. за баярлалаа. За 5 Сүхбаатар аймгийн Баян багийн залуу уяач Даваа самбуугийн ягаан дааг айргийн 5 турдлаа. За дааг айрагдуулсанд баяр хүргэе. За баярлалаа баярлалаа. За даагныхаа удам өгшөл урд өмнөх амжилтаас нь За урд бараг битүү дааг хавар нэг бодоод уралдаад нард ирсэн. Тэгээд эцэг нь манай ханзар бахын цагаан ханзар гэдэг. Эцэг эх нь бодонгууд даваа дахын хангар алдсан гэ төлгөөнөөс гарсан. Төвшөнд төвшингийн 80 90 орсон ангар газрынх нь төл ихтэй. Аха. За тань дараа дараагийнх нь наадамд амжилт хүсье. За баярлалаа. Сарын газраа сарл мормын шашир дилээ тэрвэ бануда Хоосон доо санаа сайхан дуучин ардын салхин аялгау хөврөөд байна уу да. Зүрхэн дэмий Агт миний цагаан тоосон дундаас арга мөх хүлэг минь хатраад ирлээ. Айда сайхан нутаг минь Ардын дуучин хонгор тэр минь хуурын айсмаар шурамхаж байна да. Алаг зүрхний амраг минь. Тэртэ ходоос хэр мөр минь хөхөл сүдэ хийсгэд байна да. Хөндидөө Тэрлэгээр гойсон дэмчин түмний сэтгэлийн аялгау урсаад байна.